Уг нийслэлийн иргэд Шингэн сүүний хамсдалд байдаг ч зуны удирдлагад хайрцангуй сайжирдаг. Гэхдээ Шингэн буюу малын гаралтай цэвэр сүг дагуулсан шүүмжлэлтэй асуудал олон байдаг. Иргэд хашилсан сүг шалгахын тулд бохир гарын алхам дээрээ түүхий суу тусааж амсдаг нь өөрөө эрүүл мэндэд шууд эрсдэл учруулж байгаа үйлдэл гэлээ. Хэрвээ таны амссан түүхий суу порцелаттай байвал үе мөчний өвчтөй болох, жирэмсэн бол золбох гэд олон төрлийн эрсдэл дагуулна гэж байгаа юм. 2010 онд хөдөө аж ахуйн үндэсний их сургуулийн эрдэмтдийн хийсэн судалгаагаар сүү сүүн бүтээгдэхүүний бичил биетний бохирдлын 40% порцелат, ил задгай худалдаж байгаа сүүний 37.7% нь ус, гурил, содын айлын хольцтой. Үүний дотор 72.5% нь зөвхөн усны хольцтой болох нь тогтоогджээ. Саяхан хаан уул дүүргийн малчны сүүнээс малын гаралтай өвчин буюу порцелат зилэрсэн тохиолдол гарсан бол төмөр замд байрлах тоосон худалдааны төвийн худалдаалж байсан сүүнээс мөн илэрчээ. 3 өдөр бол энэ тоосон орчмын төмөр зам орчмын сүү зардаг хүмүүсийн сүүнд шинжилгээ хийх зорилт тавиад ажилласан. Тэгээд одоо нэг 54 дэж нь сүүний шинжилгээ хийсэн байна. Тэрнээс бол 4 дэж л бүршлээс өвчнийг үүсгэгч бол илэрсэн байна. Уг нь иргэд цэвэр суу худалдаа амхтаа гарал үүслийн гэрчлэгийг нь шалгах ёстой ч анзаардаггүй гэж байгаа маа. Үүнээс болж эрүүл мэндэд сөрөг үр дагавар учруулах сүү худалдаа авч байгаагаач мэддэггүй гэж байна. 27-ны цаг эхлэхээр гудамжны ил задгай худалдаа эксдэг. Үүнтэй холбогдуулаад одоо цаг үеийн шаардлагаар манай мэрэгжлийн албаны газраас бол одоо бүх дүүргүүд дээр хян шалгалт явагдаж байгаа. За өнгөрсөн сард гэхэд бид бол нэг 323 иргэнийг хамруулсан юм хян шалгалт хийсэн байгаа. Энд болоод одоо ил задгаа гудамжинд худалдаалж байгаа бүтээгдэхүүний аюулгүй байдал одоо тэнд хэрхэн эрсдэл үүсгэхээс одоо урьдчилан сэргийлэх арга хэмжээнүүдийг авч ажилласан. Ариун цэрэг шаардлага хангахгүй шүү дээ. Одоо бид нар нөгөө яг одоо үйлдвэрийн цэврээр нь л хэрэгжүүлээ. Би бас нэг сайн найддаггүй ш. Яг тэгэхээр чинь юу нэсээ агаач ч ихсэн, тэр самантай ч ихсэн, ерөөсө бохирдод их байдаг. Ян зүрийн тэр бурцлоо зөвчин гэж юм тас байхыг үгсэх арга байхгүй л дээ. Өтөр мал ямар өвчтэй бурцлоостой юм уу юу гэм тэрнийг ч мэдэхгүй ш. Тухайлбал сайлын үнэний эмгэгийг эмчлэх зорилгоор хэрэгэлдэг олон төрлийн эм тарайны үлдэгдэл, сүг савлсан зориулалтын бус сав зэрэг нь химийн бохирдол үүсгэх шалтгаан болдог байна. Судалгаагаар сүв борлуулагчдын 90% техник химийн үйлдвэрлэлийн зориулалттай хувцар савд сүгэ хийдэг байна. Ингэснээр хувцар материал сүний найрлагын бодисуудтай урвалд орж хүний биед сөрөг нөлөө үзүүлдэг байна.